Bye. За энэ спецэн сайн ба гарамд наад нуу дөрөвдүгчтэй шалгалтын тайзна 557 дугаартай Exor хамтлагийнхан маань өөрсдийнхөө дөрөвдүгчтэй шалгалтын бэлдсэн үзүүлбэрийг үзүүлэхэд бэлэн болсон байна. Exor хамтлагийнхан маань өөрсдийн одоо бий болгосон цохосон I hate this claustrophobia гэдэг дууг дуулахар бэлэн болсон байна. Ингээд Exor хамтлагийн тайзна өрч байна. Утга цай. Go!